За, шөнийн мэнд хүргье. Одоогоос яг 11 сарын өмнө 2024 оны 7 дугаар сарын 2-ны өдөр бид нар тангараа өргөөд тэгээ би Монгол улсын ерөнхий сайдад хандаж анхны чуулганаар асуулт асууж ирсэн юм а. Ер нь энэ хөрөнгө орлогоо нотолж тайлбарлаж чадахгүй байгаа хүмүүсийг яах юм бэ? Хууль бус хөрөнгийг хураадаг дэлхийн нийтийн жишг байна. Энийг ер нь хэрэгжүүлэх юм үгүй юу гэж асууж ирсэн. Ингээд 7 дугаар сарын 10-ны өдөр Монгол Улсын засгийн газар байгуулагдаад, за, ингээд сонгуулийн үеэр хууль бус хөрөнгийг хураах тухай хуулийн төсөл санаачилж боловсруулна гэж хэлсэн. Энэ амлалтаа ажил хэрэг болох боломж олдсон. За, ингээд энэ үзэл санаа хуулийн төсөл болсон. Засгийн газраар орсон. Манай засгийн газрын нэр бүхий гишүүд эсэргүүцэж ирсэн. Гэхдээ ерөнхий сайд өөрөө улс төрийн манлайлал гаргаад энэ хуулийн төслийг бид нар дэмжих ёстой гэдэг. Ингээд 1-р сарын 24-ний өдөр засгийн газраас улсын их хурлд хөргүүлж ирсэн ийм түүх байна. За, дараа нь энэ оны 2-р сард ухаан удагтай холбоотой асуудал яригдаж эхэлсэн. Улсын их хурлаар стратегийн орд газарт хамааруулсан таван толгойн орд газрыг Энерги ресурс компанид эзэмшүүлсэн асуудал нь хууль ёсны байна уугүй юу гэдэг энэ асуудал хөндөгдсөн, ажлын хэсэг гарсан. Ерөнхий сайдын захирамжаар миний биеийн ажлын хэсгийг ахалсан. Ингээд дүгнэлтээ гаргасан. Үүний дагуу Монгол Улсын их хурлаас 18 жилийн дараа өнгөрсөн 5 дугаар сард Улсын хурлын даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан. Тэгэхээр юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхээр цаашдаа орлогоо нотлоо гэж шаардж байгаа иргэд маань өнөөдөр энэ талын хууль эрх зүйн орчныг сайжруулахгүйгээр энэ асуудал ямар ч боломжгүй гэдгийг ойлгосоо. Цаашид нийтийн албан тушаалтны хууль бус хөрөнгийг хураах, нөхөн төлөөлөх тухай энэ хуулийн үзэл санаа дэмжигдээсэй гэж. Өнөөдрийг хүртэл энэ эрүүгийн хуулийн 22-ын 10 буюу үндэслэлгүйгээр хөрөнгөчих гэдгээр ердөө 10 гаруйхан хүн шийтгдсэн байгаа гэдгийг ойлгосоо. Өнөөдөр ганцхан энэ ерөнхий сайд болон засгийн газартай холбоотой асуудал биш, цаашдаа энэ урт удаан хугацаанд үргэлжлэх үзэл санааны тэмцэл гэдгийг ойлгосоо гэж бодож байгаа юм аа. За, мөн стратегийн орд газрыг эзэмшигч, Монгол улсын байгалийн баялагийг эзэмшигч аливаа нэг субъект нь, ямарваа нэг компани нь Монголын төрөөс том байх ёсгүй гэдгийг, Монголын Монгол төрийн бодлого төр дээрээ гардаг, хэрэгждэг байгаасай гэдэг энэ сургамжийг аваасай гэж бодож байгаа. Өнөөдөр улсын хурлын чуулган дээр үг хэлж байгаа улсын хурлын гишүүдийн маань үг болгон протоколд үлдэж байгаа. Хожимын цагт юун дээр тэмцэл болсон юм? Хаанаас энэ асуудал учиртай юм? Бид нар яаж энэ асуудлаа шийдэх юм бэ гэдэг дээр шийдэл хэлж, үзэл бодлоо хэлж үлдээх нь хожмоо өнөөдөр болж өнгөрч байгаа үйл явдлын үнэн бодит байдлыг ойлгоход тус нэмэртэй гэж бодож энэ үгийг хэлж байгаа юм аа. Цаашдаа, за, өнөөдөр бол Ардчилсан намын бүлэг улс төрийн шийдвэр гаргаад, Ардчилсан намын сайдууд өөрсдөө өргөдлөө өгөөд улс төрийн шийдвэр гаргацсан. Тэгэхдээ энэ хууль бус хөрөнгөтэй тэмцэх, Монголын ард түмэн байгалийн баялагтай эзэн байх асуудал бол өнөөдрийн энэ улсын хурлын чуулганы танхимд сууж байгаа, төрийн сүлдэндээ хангаж хандаж үнж ажиллагаа илэрхийлж тангар өргөсөн улсын их хурлын гишүүн нэг бүрийн үүрэг шүү гэдгийг цохон тэмдэглэж хэлье. Баярлалаа.